өнөөдөр бидэнд эзний үеийг дамжуулахар гэтэл Монгол төвийн бас нөгөө талаар энэ бас чуулган бас байгаа. Гэтэл Монгол чуулганы пастор Гамбатыг урьсан байгаа. Тэгээд Гамбат пастор маань бас эзний үеийг дамжуулахар бас хүлцээсэн. Тэгээд та бүхэнд бас сонирхолтой за бараг жил орчмын өмнө манай чуулганд ирээд эзний үеийг дамжуулж исэн Ерэнцээ орчгийн пастор байсан та нар санаж байгаа бах тийм ээ солонгосд илгээ солиулаад байж байгаа гэд маань найз гэд пастор ирээд эзний үеийг бас бид дамжуулсан. Тэгээд Ерэнцээ орчгийн пастрын маань дүү байгаа. Тэгээд бас манай найз. Тэгээд эзний алдрын төлөө бас хамтдаа үргэлжилж яваа. Эзний бас гайхамшигтай агуу хүн байгаа. Тэгээд би өнгөрсөн эзний өдрийн сургаал дээрээ битэл Монгол төвийн тухай жоохон жишээ олгож ярьж исэн та нар санаж байна тийм ээ. За тэгээ тэр төвийг маань одоо удирдаад олон одоо ирчүүдийн амьдралыг олон бас эмгтэжүүдийн амьдралыг эзэн дотор үнхээр гайхалтайгаар бас өөрчлөлт явьж байгаа юм одоо хүн багаа. Тэгээд эзэн үнхээр манай Гамбат пастраа дамжуулаад бас маш онцгой бас гайхалтай ажлуудыг бас хийж байгаа. Ба одоо бас баг 7-8 жилийн өмнө анх нэгдээд удааг байхад нь Гамбат пастраас намайг уриад бас эзний үгийг бас дамжуулаач гэдэг бас урьж исэн. Тэгээд тэр үед гаагаас очиод эзний үгийг бас дамжуулж исэн. Тэгээд зөвхөн ирчүүдийн юм төв байсан бол одоо дээр нэмээд эмгтэчүүдийн төвтэй. За тэгээд олон одоо хүмүүс юм төвөөр дамжуулж одоо эзэн Иесус Христийг таньж мэдж архинасаа гарч амьдрал нь өөрчлөгдөж олон хүмүүс одоо эзэн Иесус Христийн өгдөг шинэ амьдралтай золгож байгаа. За тэгээд өөр одоо олон юм би яриад явах. Тэгээд эхнэр хүүхэд болоод ховийнхаа амьдралын талаар бас Гамбат пастор өөрөө тавчхан танилцуулгаарай юу. За ингээ бүгдээ Гамбат пастрыг алдар ташин огтж авъя. За бүгдөө сайн байцгаана уу. За тэгээ өнөөдөр бас тийм ээ таны тусанд чуулганд ирээд та бүхэнтэй бас эзний өдрийг хамт өнгөрүүлэх гэж байгаа да. Үнэхээр баяртай бас талархалтай байна. Тэгээд бухан үнэхээр талархаж байна. Тэгээд бас бүгд пастор болоод манай чуулганы хүмүүст тамаа хүлээж авч байгаад бас баярлалаа. Би пасторыгаа өөрийнхөө хувийн гэрчлэлээс бас хуваалцаа тэгээ эхлэе гэж бодчих. Би одоогоос 15 жилийн өмнө Христ итгэсэн. За Христ итгэхээс өмнө болохоор миний өссөн газар болохоор Динжин Монгол байсан. За би Динжин Монголд танд одоо ингэж жирийн хүчтэй айл өсөж тийм ээ. Одоо Тонисын хон болсон. Тэгтээ бас жоохон сахилгагүй зам руу явсан. Тэгээ сахилгагүй зам руу жоохон аялалт дарсан дорсон. Бас амьдралдаа жоохон хатдаж онсон. За тэгээд би хоёр ахтай миний хоёр хоёулаа юу сэрэст тэгээд хоёулаа бас урднаа ихний асуудалтай байсан арх уудаг байсан байх ухаа болоод тэгээд яаж тэтгэж яваа тэр байдлыг хараад би бас миний зүрх сэтгэлд тийм үнэхээр юу сэрэст итгэх юмсан амьдралаа өөрчлөх юмсан. Одоо ингэж яваад үнэхээр хуваан талаар усаагаад амьдралаа устгаж дуусгах нэ гэсэн. Тийм бодол төрөөд би Иесус Христэд анх итгэжсэн. Анх цуглаанд очижсэн. Миний яг дээд зах минь намайг дагуулж анх цуглаанд авчижсэн. Тэгээд тэр цагаас хойш одоо 15 жил болсон байна. Би 22-3 настай байхдаа Иесус итгэсэн. За тэгээд Христ итгэснээс хойш гэр бүлтэй болсон. Тэгээд одоо эхнэр 4 хүүхэдтэй, 3 охин 1 хүүтэй эцэнд үйлчилж байна. Эцний эмээ нэгүслээр би 15 жилийн турш үнэхээр хуучин амьдрал руугаа орохгүйгээр Иесус Христийг гэрчлэн Христийн дотор бас үнэхээр оо тамаа энд одоо яг зориглын дагуу тийм ээ би одоо ариунсээр дүүрэн бас түүний үр чимсийг гарган эзэн дүүчлэн амьдарч байна. Тэмчээс бас бурхан таврахж байна. Амен. Тэгээ би бас энд бүгдэр пастор одоо түүний гэр бүлийн хүмүүс таврахмаар байна. Тэгээ нэг удаа би нэг одоо манай ахын дүү эхнэрийнхэн дүү хурмаа хийсэн. Тэгээд сүнд очиж хурмаа хийсэн. Тэгээд тэндээ би очиод үйлчлэх гэж байж исэн. Тэгээд дүнгийн жист итгээд бас төлөвшөөгүйсэн. Тэгээд очиж байж исэн тэнд тэр залуу маань бол сайн итгэгч биш. Тэгтээ манай ах одоо ягаад сүнд одоо өөрөө одоо тийм хурим хий, сүмний хурим хиймээр байна гэсэн шүү. Тэгээд тэр хуримыг хийж өгөөд сүмдэр очиж хийж исэн. Тэгээд яг үед би бас тэнд нэг жоохон халамцсан хүмүүс ирээд би тэр хүмүүстээ бас нэг жоохон яриа таахгүй Аа Монгол хүмүүс ч яг хаалтсан болохоор оо ийм найр гэж байдаг юм уу гэж хамаагүй дөрмжлээ гэхэл нэг хадмаа автна манай ахыг тэгж байгаа болтой. Энэ хаалтсан хүмүүс нарыг жоохон төр дарыг явуулжсэн тэр үед одоо заяа гэж над анаа сайн итгэж болсон гэсэн бид нар чиний төлөө залбирч ийсэн шүү гэж хэлж ийсэн. Тэгээ би
Үнэхээр тэр үед бас миний зүрхэд дүүрсэн юм. Нэрээ намайг Христ итгэхэд олон олон хүмүүс бас миний намайг хуучин амьдралаас гарч шинэ амьдралд ороосоо Христ дотор сайн яваас гэж олон хүмүүс залбирч байсан гэдгийг би тэр үед хүлээж авсан. Тэгээс төгөлдөр пастор болоод хуучин тийм ариун үндэс чуулган бас итгэлийн олон хүмүүс мэдлээ залбирч байсан. Тэгээд бурханд талархдаг юм аа. Тэгээд үнэхээр өнөөдрийн хүртэл бас эзэн дотор итгэмжтэй эзний зарц гэж тийм ээ үйлчлэгч гэж явж байгаа даа бас бурханд талархаж байна. Тэгээ танаа чуулганыхан ч гэсэн бас маш их баярлаа. За тэгээ үгийн цаг руу оръё. Тэгээ өнөөдөр би та бүхэндээ юу хуваалцахыг хүссэн бэ гэхээр өнөөдөр эзэнд үйлчлэгтүүн гэсэн сэдвээр хуваалцъя гэсэн. Заасаа Йошуа номын 24:1-16 хэсгийг би хамтдаа уншсан. За энэ Йошуа болохоор тийм ээ өөрийн бүх ард түмнийг Шихемд цуглуулсан гэж хэлсэн байна. Шихем гэдэг газар Йошуа өөрийн тийм Израилийн бүх өндөр настангуудыгээ шүүгчэд заа тэгээд залуучууд бүгдийг цуглуулад тэр газар хилсэн баг ярьсан баг. Энэ Шихем гэдэг газар болохоор анх Авраам тийм ээ энэ Израилийн өв хэцэг Авраам болохоор Бухнаас тийм төрсөн нутаг төрсөдөнгөө орхио гэж хэлээд гарч яваад эхлэл номын 12:6-7 дээр бид очиж хамтдаа очиж харуул анх Бурхан Авраамд юу хэлжсэн бэ гэхээр энэ газрыг би та бүхэнд өв болгож өгөх болно гэж хэлсэн баг. Танаа үр хүүхдүүдэд өв болгож өгнө гэсэн. Тэр үед болохоор Авраам бол эхнэстэй байсан аль үр хүүхд гэж байгаа. Израиль үндэстэн гэж байсан. Эвдээчүүд гэж байсан. Харин Бурхны энэ амсан амлалт бол үнхээр биелээ олсон. Авраамыг дуудаад гаргаж ирээд тэр үнхээр энэ Шихем давэчаад юу хийсэн бэ гэхээр энэ газрыг би чиний хүүхдүүдэд өв болгон өгнө гэж хэлсэн бэ. Яг энэ газар нь одоо Йошуа олон зуун жилийн дараа өөр үндэснийг цуглуулж байна. Тэгээд ингэж хэлсэн байна. Израилийн бурхан эзэн ингэж айлдаж байна. Эрт дээр үед та нарын өв дээц тухайлбал Авраам болон Нохорын эцэг тэр Ифрат мөний цаана амьдарч өөр бурхтад мөргөж байв. Тэгэхэд би танаа өв Авраамыг Ифрат мөний чандаас авч Канааны бүх нутгуудаар дамжуулан гадарчлан бүтэлж түүний үр удмыг олшууж би түүнд Исаакийг өгсөн. Исаакд би Яакыг болон Исаавыг өгч Исаав би Сэруудыг эзэмшүүлэхээр өгсөн. Харин Яаков болон түүний хөвгүүд Египет рүү явсан билээ. За ингээд бүхэл түүхийг ярьж өгч байгаа. Танаа үндэсний ингэж бий болгосон юм а гэж. Би үнгээр энэ цаг он жилүүдийн туршид би та бүхэнтэй хамт байсан гэж хэлж байгаа. Саяны энэ 12 үгтөл бид нэг унших юм бол Израилчууд хэрхэн тийм үндэстэн болж бий болсон, хэрхэн бас Египтийн боолчод очсон, Египтийн боолчод дотор хэрхэн тэд нар бас ялалттай амьдарч байсан талаар бүгдийг өгүүлж байгаа. Египтийн боолчлоос Мосе Аарон нарыг гаргаж ирээд хэрхэн Израильчуудыг чөлөөж гаргаж ирсэн талаар ярьж байгаа. Тэгээд бас чөлөөндөөр явхад тийм ээ Йошуа хэрхэн гарч ирсэн талаар ярьж байгаа. За ингээд янз бүрийн тийм ээ үндэснүүдтэй тулгардаг. Жишээ нь 14-дүгээр эшлэл. 11-дүгээр эшлэл. Та нар Йордны гатаж Ирехоод ирсэн. Ирехоод Ирехоогийн иргэд болон Амарчууд, Перичууд, Канаанчууд, Хийтчууд, Гергасчууд, Хивичууд, Ебесчууд та нарын эсрэг дайцсан билээ. Тийхүү би тэдний галт чинь өгсөө гэж. За ингээд ямар ч үед би та бүхэнтэй хамт байсан гэдгийг Бурхан Израильчуудад хэлж байгаа. Йошуа ингэж хэлсэн. Эзэн Бурхан ингэж айлж байна гэж. Энэ бүх түүхийг тэдэнд ярьж өгөхгүй ард хүмүүс ойлгосон байна. Нэр өнгөсөн бидний амьдралд бидэнтэй хамт байсан Бурхан юм байна. Биднийг бүтээсэн, энэ орсон дэлхийг бүтээсэн бүтээгч Бурхан юм байна. Тэр энэ бүхэл амьдралын туршид бидэнтэй хамт байсан юм байна. Үнэхээр бид өөрсдөө энэ бүх зүйлийг хийгээгүй юм байна. Үнэхээр бидний амьдрал дундуур туулан арах үед Бурхан бидэнтэй хамт байсан юм байна гэж. Энэ бүх зүйлийг сануулсан байна. Өнөөдөр ч гэсэн магадгүй энэ зүйлээр Бурхан бидэнтэй бас эргээд тэрвээ та харуул. Таны амьдралын энэ он цаг энэ жилүүдийг би өрөөж, би хамгаалж, би нэгүслэ үзүүлж байсан гэдгийг сануулж байна. Энэ зүйлээс миний амьдрал бас яг ингэж санагдсан. Нээрээ миний өнгөрсөн энэ цаг он жилүүдийг би эргээд харахад эцний нэгүсэл байсан юм байна гэж. Та бүхнийг гайхамшигт хайрдаг Мартан дуу тань мэдэн тийм үү? Дуулдгүйгээ би сайн мэдгүй. Тэнд нэг дөрөв мөртөө мөр байдаг. Амьдрал дундуур туулан гарлаа гэж. Батаа замаарч туулчлаа гэж. Харин явсан газраа эргээд харвал яруу сайхан хайр байлаа гэж. Эвээ бас яг энэ дууны хин нүгэн дуртай. Тэгээ өнөөдөр миний энэ уг хуваацж байгаа энэ зүйл маань бас яг энэ төл өстэй. Үнэхээр бид нар амьдрал дундуур туулан гардаг. Яамны асуудал бэрхшээлээр туулдаг. Бидээс дандаа итгэдэг амьдрал гэдэг бол дардмал сайхан байдаг. Яан дүрийн замаар бид нар туулдаг. Би олон жилийн сэрэстэд итгэгээгүй 15 жил итгэж байна. Харин тэгээ 15 жил гэдэг бол бас тийм баггүй хугацаа. Би 15 жил ирээд итгэхэд би нэлээд их зүйлийг туулж үзсэн. Бас өөр оронд ч очиж амьдарч үзсэн. Би энэ тэгний жил 2 сар гэр бүлээрээ хамт амьдарч үзсэн. Энд нэлээд олон газар үйлчилж үзсэн.
Англи дундуур туулан явхад үнэхээр заримдаа хүн хэцүү цагаарч туулахгүй байж дээ. Сайн Йошуагийн ард түмэнд энэ бүх зүйлийг хийх үед тэд нар дандаа сайхан байсан талаар яриад. Тэд нэр зөвхөн амьдарч байсан. Тэд нар боолсод дотор байснаа гэсэн сансан байна. Тэд нар бас хэрхэн сайхан ивэл ирүүтэй газруудаар явж ирсэн сансан байна. Харин гэтээ эзний хайр ивэл өрвөж тэдний дээр байсан гэдгийг сануулж ирсэн. Тэгээд тэд нар ойлгосон. Оо нэрэ тийм шүү. Бидний зүв дунд байгаж гэсэн бүхэн бидэнтэй хамт байж дээсэн. Бидний нэрэ бидний хангалуун байгаж гэсэн бүхэн хангаж дээсэн. Бидний үнэхээр янзны байдал дотор байх үед эзэн хангаж дээсэн. Хамгаалж дээсэн. Нэрэ эргээд харуул би энэ амьдралыг эргээд харах юм бол эсний нэгүсэл юм байна гэдгийг ойлгож байна. Би бол ингэж ойлгосон. Магадгүй өнөөдөр та ч гэсэн эргээд харж болно. Та хэрхэн Есүс Христ итгэжсэн тэр цаг мөчөөр эргээд усаж болно. Та эргээд өнгөрсөн он жилүүдийг харж болно. Харин ингээ харах үед эсний нэгүсэл байгааг та харах болно. Магадгүй та өнөөдөр Есүс Христэд хараахан итгээгүү, Бурхантай хамт алхаж эхлэегүү байгаа бол энэ цаг мөчөөсөндөө та Бурхантай алхах юм бол та бас л харах бол. Та хэсэг хугацааны дараа эргээд харах юм бол үнэхээр эсний нэгүсэл байгаа юм байна гэдгийг харах болно. Амен. Эсний нэгүсэл үргэлж тэнд байдаг. Энэ бүх зүйлийг хийх үед ард түмэн бүгдөө ойлгосон байна. Нэрээ эсний нэгүсэл байна гэж. Энэ зүйлүүдийг хийсэн нь Йошуа тутаг учиртай хийсэн. Йошуа өөрөө залуу наснаасаа эцэнд үйлчилж хийсэн. Йошуа Египтийн боочд байхдаа тийм ээ ард түмэн Египтийн боочд байхад тэнд төрсэн. Харин тэ Йошуа тун утгагүй удирдахч болсон. 200 сарын дараа удирдахч болсон. Дараа нь тэр Бухны тэр амлсан газар руу Мойсе 12 ич явуулахад Йошуа явчихд байсан. Йошуа Калеб хоёр хамгийн эрэг тэр мэдээллийг авчирсан. Бусад 10 нь юу гэсэн бэ гэхээр сайхан газар байна. Эзнийг дагах, эзний амлсан газар руу явна гэдэг бол үнэхээр сайхан юм байна. Харамсалтай бид тэнд хүрч чадахгүй юм байна. Яагаад гэвэл нөхцөл байдал үнэхээр хүнд хэцүү байна. Тэнд том том дайчид байна. Үнэхээр бидний тэр дайчид бол хүч чадалтай, бид нар бол өчүүхэн гэж хэлж байгаа. Харин Йошуа Калеб юу хийжсэн бэ гэхээр эзэн гарцаагүй хүнтэй хамт байгаа. Эзний эсрэг бүгд хэсэг. Эзний замаар явцгаая. Бид ял болно гэж хэлжсэн. Тэгм ч бас Калебиг өөр сүнстэй хүн гэж хэлсэн. Йошуагаас миний сүнстэй хүн гэж хэлжсэн. Харин тэр үед чуулган, тэр үед израилчууд чулуу шүрж яваа тэр хоёр чулуу шидэх гэж оролдож байсан. Тэгэж ийгсэн Йошуа эзэнтэй хамт зогсож байсан. Эн цаг мөчөсөндөө тэр эзэн дүүжсэн. Одоо энэ 24-р бүлэгтээ тэр өндөр настай болсон байна. Өндөр настай болсон энэ үедээ тэр 110 нас хүрсэн байна. Одоо тун утгуу тэр эзэн рүү явах гэж байгаа. Эзэн рүү явахаас өмнө тэр бүх ард түмнийг цуглуулад бүх түүхийг сануулад хийж яриад ойлгуулад ард түмэн ухаарад нээрээ тийшүү Бурхан бидэнтэй хамт байсан учраас өнөөдрийг хүртэл бид явсараад энэ газар ирсэн юм байна гэж. Энэ цаг дээр ирсэн юм байна гэж. Энэ амсан газар ирсэн юм байна гэж. Эзний нэгүсэл байсан учраас. Харин гэтээ энийг бас зоригтой хэлсэн. Энийг хэлснийхаа дараа 14-р шүлт дээр. Тэгэхээр одоо эзнээс юм юм. Түүн чин сэтгэл болон үнээр үйлчлэх түүн гэсэн. Яагаад энэ бүх зүйлүүдийг хэлсэн бэ гэхээр зүгээр нэг сануул гэж хэлээгүй. Энэ бүх зүйлийг хэлж ойлгуулад тийм байна. Тийм учраас одоо эзнээс юм түүнд чин сэтгэл болон үнээр үйлчлэх түүн гэсэн. Үнэхээр та нарыг ивэдэг, ирөөдөг, хайрлаг, хамгаалдаг энэ бухимдаа үйлчлэх юм уу? Эсвэл өөр зүгээр нэг хийм шүтэн шүтэх юм уу? Эсвэл магадгүй энэ цаг мөчид байгаа энэ дэлхийн материализм тийм үү? Эсвэл мөн амжилт энэ зүйлийн хойноос явах юм уу? Өөртөө шийдэх гэж хэлсэн. Бурхан бол ямар ч үед бидэртэй хамт байдаг. Айл эзэндээ үйлчлэхээ өөртөө шийдэе гэж хэлсэн. Харин ард түмэн юу гэсэн бэ гэхээр 6-аас эхлээд харуул. 16-аас эхлээд харуул. Ард олон хариулт нь хэлсэн. Өөр хүмүүст үйлчлэхээр эзнийг орхин биднээс хол байг. Учир нь бидний бурхан эзэн биднийг болон үг дээдсийг мань Египтийн утгаас Боочлын гэрээс гаргаж бидний нүдний өмнө тэдгээр агуу тэмдгүүдийг хийсэн ба бидний бүхий замын турш болон зам дагуу дайрн өрсөн бүхий ард олноос хамгаалсан нэг юм билээ. Мөн эзэн бидний өмнөөс бүх ард түмнийг тэдгээрийн дотор бүр уг нутагт амьдарч байсан аморчуудын хүртэл хөөн гаргасан. Бид ч мөн эзэнд үйлчлэх болно. Учир нь тэр бидний бурхан юм гэвээ. А тийм ээ бид эзэнд үйлчлэмээр байна гэсэн. Нээрээ энэ бурханд биднийг бүхий л амьдралын туршид ивэж өрөөж хамгаалж ирсэн юм байна. Бид энэ бурхандаа үйлчлэнэ гэсэн. Харин тэгсэн чи Йошуа 19-р шүлтээр.
Тэгэхэд Йошуа ардуудад хэлсэн. Та нар эзэнд үйлчлэж чадахгүй гэсэн. Маш сонирхолтой үг гэсэн. Эхлээд өөрөө эзэнд үйлчлэх төөн гэсэн. Бурхан та бүхэнд үгээ хэлж байна. Бүхийг амьдралын шин туршид хөтлөн дагуулж, хайрлаж, хамгаалж явсан нь нэгүслээ үзүүлж ирсэн би гэж тэр бурхан хэлж байна гэсэн. Тиймээс одоо энэ эзэнд үйлчлэх чи. Би бодоод манай гэр бүлийнхэн бол эзэнд үйлчлэнэ гэж хэлсэн. Тэгсэн ард түмэн нээрээ тийш үгж ойл бод ухаарсан. Нээрээ би эзэндээ үйлчлэе. Нээрээ бидний тэр боочлоос гаргасан энэ бурхан шүү дээ. Бид нар мартахаас гсэн байна. Нээрээ тийм байна. Одоо эзэндээ үйлчлэе гэсэн. Харин гэсэн чи Йошуа та нар эзэнд үйлчлэж чадахгүй гэсэн. Та нар эзэнд үйлчлэж чадахгүй гэсэн. Йошуа оо та ойлгосон уу? Тгий тгий эзэнд үйлчлэнэ гэж хэлсэнгүй. Та нар эзэнд үйлчлэж чадахгүй гэсэн. Яагаад Йошуа та нар эзэнд үйлчлэж чадахгүй гэж хэлсэн нэ гэхээр эзэнд үйлчлэнэ гэдэг бол зүр сэтгэлээс хамааралтай байдаг юм а гэдгийг Йошуа хэлсэн байна. Зүгээр нэг амаараа бид нар эзэнд үйлчлэнэ гэснээр эзэнд үйлчлэдэг юм биш ээ гэж. За би үйлчлэ гэж ярихаар өнөөдөр би зөвхөн сүмд хонжилж байгаа пастор юм уу? Эсвэл Мартан дууны өдөртөгч юм уу? Эсвэл Исүмгийн ахлагч юм уу? Эсвэл зүгээр нэг бүтэн цагийн ажилтны талаар ярихгүй. Үйлчлэл гэдэг бол маш өргөн хүрээтэй. Мэдээж энэ пастор өдөртөгч үйлчлэгч энэ бол үйлчлэл мөнөөсөө мөн. Харин гэхдээ бас байгаа газраа ажил дээр итгэж бус найз нөхдийнхөө дунд нийгэм дээр сургууль дээр итгэлээ тунхаглан үг хэл яриагаараа болоод үйлсээрээ гэрчлэн амьдарч байгаа эзнийг алдаршуулж байгаа бол энэ үйлчлэл мөнөөсөө мөн. Амен. Зөвхөн үйлчлэхээр сүм дотор явагддаг энэ зүйл биш. Мэдээж энэ бол үйлчлэл мөн. Эзэн талгын магтаалыг өргөөд үнхээр чин сэтгэлээсээ магтаа зогсох бол гайхамшигтай сайхан. Би бол үнхээр бүтэн сайдэр би 15 жилийн турш нэгч бүтэн сайдэр цуглаан наслаар болсон гэж. Би өөр газар энэ тийм явахдаа байнгын цуглаанд онгоцны юм эсвэл өөр газар таарчгүй бол байнгын цуглаанд очиж суухыг хүсдэг. Эзний хүмүүстэй нөхөрлөж, эзнийг магтаж чин сэтгэлээсээ дээдлэх нь гайхамшигтай. Энэ үйлчлэл мөн. Эзэнд үйлчлж байгаа хүмүүс бол үйлчлэгчид мөнөөсөө мөн. Харин нэгдээ эзэнд үйлчлэн гэж би ярихдаа өнөөдөр би энэ сэдвийг хуваалцахдаа зөвхөн бүтэн цагийн үйлчлэлийн талаар яриагүй. Харин бид ч гэсэн бид хаа байгаа газраа бид нар ажил дээр бид нар нийгэм дээр сургууль дээр бид нар үнэхээр эзнийг алдаршуулж байх юм бол энэ бас үйлчлэл мөнөөсөө мөн. Амен. Би шинэ гэрээнээс нэг зүйл харъя. 1-р Коринт 10:11. Яг бүгдээ буцаад Йошуа ном дээр ирнэ. Тийм ч бас давч ургаа ичээрэй. За 1-р Коринт 10:31 дээр иймээс та нар идэж уухдаа эсвэл юу ч хийсэн Бурхны алдрын төлөө бүхнийг үлдээ гэсэн байна. Амен. Юу ч хийсэн Бурхны алдрын төлөө үлд гэсэн байна. Өнөөдөр бидний хийж байгаа бүхэн зүйл үнэхээр биднээр дамжуулан Бурхан алдаршиж байвал энэ бол Бурхны алдрын төлөө хийж байгаа үйлчлэл мөн. Би өөрөө яг ардны асуудалтай хүмүүст үйлчдэг. Би өөрөө аргичлан байсан ардны асуудалтай байсан учраас эзэн надад энэ альнаас чөлөөлөлт гарга замыг зааж өгсөн учраас эзэн надад нэгүсэл өгсөн учраас эзэн намайг үнхээр чөлөөсөн учраас би эргээд өөр шиг асуудалтай хүмүүст үйлчлдэг. Одоо би энэ битэл гэж энэ байгууллагт энэ чуулганд байгаа чинь 8 жил үйлчлж байна. Одоо 8 дахь жил рүү орох чинь. Энтгэгт амьдраад энтгэгээс буцаж ирэхдээ энэ үйлчлэлийг хийсэн. Харин нэгтээ би зөвхөн бас тэр үйлчлэл дотор үйлчлдэг. Миний залуучуудтай урамшуулж хамт ажиллаж хамт үйлчлж байгаа хүмүүст урамшуулдаг зүйл бол саяны нэшлил. Би хоёр зүйлийг би зүр сэтгэлдээ тээж авч байгаа. Нэгт би тэдэнд юу гэж урамшуулдаг вэ гэхээр яагаад гэхээр над шиг альны асуудалтай хүмүүс илээ сул дорой байдаг. Бид нар юмыг харахтаа боломжгүй бүтэмжгүй бид нар чадахгүй би бол сул дорой гэж харддаг. Ялангуяа нийгэм жоохон гадуурдаа таягдчих юм бол бид нар тийм сэтгэлтэй болж байна. Тийм учраас би телефон номын 4:13-ыг байнга хэлэх дуртай. Надад хүчин өгч түүний дотор би бүгдийг хийж чадна гэж. Бидний хүчин өгч Христийн дотор бид бүгдийг хийж чадна гэж. Бид бусдыг хайрлаж чадна. Бид бусдыг уучлах чадна. Би бусдад төвчээртэй хандаж чадна. Би альны асуудлаа шийдэж чадна. Бас материалын ажил төрөл юу байдгийг бүгдийг хийж чадна гэж урамшуулдаг дуртай. Бас нөгөөдг нь болохоор саний миний энэ онцсон шүлэл. Иймээс та нар идэж уухдаа эсвэл юу ч хийсэн Бурхны алдрын төлөө бүхнийг хий гэж. Бид хийж байгаа бүхэн зүйлээ Бурхны алдрын төлөө хийх ёстой гэж.
Би зөвхөн оо эзэндээ хийж ийн гэж эсвэл цалин төлөө мөнгөний төлөө хийж ийн гэсэн сэтгэлээр биш. Би Бухны алдрын төлөө хийж байгаа бүх зүйлийг хийх ёстой гэж. Бид нар нийлээ олон удаа амьдэрдэг. Давлаанбаатар хотод хэд бид нар 90 гаруй хүмүүс байна. Дархан замын үүдгээр нийлээ бид нар 120 гаруй хүмүүс байгаа. Хүүхд тэмтээчүүд ирчүүд нийлээ. Бид нар өөрсдөө өөрсдийг авч удах учраас бидний санхүүгийн хэрэгцээ маш хэрэгтэй байдаг. Өдөр болгон бид нар үнэхээр эсний нэгүсэл эсний хангалтаар явдаг. Гэхдээ бид нар зүгээр сууд бид нар баян ажил хийдэг. Бид нар янз бүрийн ажил хийнэ. Бид нар гоцоос баярлын ажил хийнэ. Тэгээ баярлын ажил хийж явах үед тийм ээ бид нар итгэмжтэй байдлаас ахина гэдэг бол маш чухал байдаг. Нэг удаа бид нар маш том тийм ээ байшингийн суур зүтгэх хэмжээтэй ус хэрэгтэй ус. Яг ч бидрээс оо энэ суур зүтгэж өгөөч ээ гэж бидэрт хүсэлт тавьсан. Тэгээ бид нар тийм суурыг зүтгэж өгөхөд 20 айлын тийм ээ одоо суур зүтгэх хэрэгтэй ус. Тэр болохоор туризмын байр барьж байгаа юм биш. Тэгээ бид нар тийм суурыг зүтгэж хундаам зүтгэж хэрэгтэй ус. Мэдээж бид нар том техник төхөөрөмж байхгүй. Гэтэл бидэрт хүч байсан. 20 гаруй залуучууд бид нар очиод 2-3 машинтай очиод тэгээд хийчих хийсэн. Харин бидний төсөөлж байснаас нэлээд хугацаа орсон. Нэлээх ажил байсан. Тэгээ бидний нөгөө тооцоолж төсөөлжснээс өөр байсан учраас бид нар багж ашиггүй шахуу байсан. Та мэдээж бид нар жоохон ядраад ирсэн учраас бүгд жоохон сэтгэлээр унж байгаа. Тэгээд нөгөө амх тэгээ цалин ашгаа бодоод ихээр бид нар бас бүгд сэтгэлээр унж байгаа. Оо энэ ч дэмийшгүй ажил хийж байна гэж. Харин манай зарим хүмүүс ч яг тийм бодсон. Би бас өөрөө яг тийм бод төөж тээж гисэн. Харин өглөө өсө чимээгүүсээ хийсэн эзэн надад юу гэж ойлгуулсан бэ гэхээр өөрөө бодсон ч амгаанаас нь эцэлгүй гэж. Хэрвээ бид нар заавал заа буюу бол буу гэдгээр л амьдр гэсэн бол амьдрах хэрэгтэй бид. Хэрвээ бид тэгнэгээд гинэ байгуулсан бол бид нар хийгэл хэрэгтэй бол. Магадгүй бид өөрсдөө хогч болно. Бидний эзэн Есүс Христ бол өөрөө хогсон ч амгаанаас нь хцааг. Тэр загламын замаар тууштай явсан. Тэр өөрөө амийг үнхээр өгч тэр төлөөсөө төлөх ёстой гэдгээ мэдсэн ч гэсэн тэр эргээгүй. Тэр өөрөө хогсон ч амгаанаас нь хцааг. Энэ бол бидний эзэн. Амен. Энэ бол Есүс. Энэ бол бидний итгэдэг эзэн. Энэ сүнс бидний дотор байдаг. Тийм учраас би залуучуудтай урамшуулсан. Да надад нэг үг өгөхлөө. Өөрөө хогсон ч амгаанаас нь бүгд хцаа гэж хэлсэн гэлээ. Тийм учраас бид нар хийх гэсэн бол хийнэ. Ашиг нь бага бахна хамаагүй. Бид 7 хоног ингээд энийг 3-7 хоног хийж ээн багаж ашиггүй шаху хийж байгаа бол яах вэ? Зүгээр. Гэхдээ бид нар хийж дуусгана гэсэн. Харин хийгээ дуусгасан. Дуусгах үед нөгөө ихч маань бидэрт нэлээд хэдэн набор тэгээ хэдэн ундаа авчирч тавиад тэгээ заа залуучуудаа би танарт ганц баяр үг хэлмээр байна гэсэн. Та нар үнэхээр өөр хүмүүс юм аа. Та нар бол итгэл үнэмшилтэй хүмүүс байна гэдэг өөр байдаг юм байна. Их ч н олон олон ийм барилгын хүмүүстэй ажиллаж үтсэн. Харин та нарыг ажиллаж байгаа харахад цаанаа л өөр байлаа. Би жоохон наргээд үгчсэн. Оо жоохон жоохон маргааныг стоц болов гэсэн чи. Өө тийм бид нар мэдээж ажил хийж байгаа учраас дандаа энийг хийхгүй. Сайхан байшгүй, сайхан байшгүй ажил хийгээд шавраа зөгөөдөө сайхан байна гэхгүй. Зарим бид хөө чи тийм хурцаа байд тийм хөө чи тийм шавар гэд бид нар жоохон тэгчэл байдаг. Тэгээ би жоохон наргаад ичсэн. Тэгсэн чинь их чинь олон олон хүмүүстэй ажиллаж үтсэ. Харин гэтээ итгэл үншилтэй хүмүүс байна гэдэг өөр байдаг юм байна гэсэн. Энээс бид нар авахстай шагналаа авсан. Өнөөдөр хаач ч ажил хийсэн гэсэн би залуучуудаа энийг үгийг урамшуулах дуртай. Бүх зүйлийг Бухны алдрын төлөө хийцгээе гэж. Бүх зүйлийг Бухны алдрын төлөө хийцгээе. Үйлчлэл гэдэг бол ийм өргөн утгатай. Үйлчлэл гэхээр бид нарийн хаас, нарийн бодож, нарийн сэтгэгдэг байх ёсгүй. Үйлчлэл гэдэг бол өргөн зүйл. Үйлчлэл гэдэг бол амин өршигч эзэнд үйлчлэн гэдэг бол өнөөдөр би амьд байгаад миний амьдралаар дамжуулан эзэн алдаршилж байв. Алдар нь эзэн өрчиж байв та эзэнд үйлчлж байна гэсэн. Амен. Та чуулган да. Та нийгэм дээр та байга газара эцэнд үйлчлэгтөө амен. Харин гэхдээ Йошуагийн хийснээр Йошуа залуугаас эцэнд үйлчлсэн. Тэгээ Йошуа би бол манай гэдгийнхэн эцэнд үйлчлэнэ гэж хэлсэн. Харин нэгэн мөртлөө нөгөө хүмүүс танд хэлэхдээ та нар эцэнд үйлчлж чадахгүй гэж хэлсэн. Та нар эцэнд үйлчлж чадахгүй гэж. Яагаад та нар эцэнд үйлчлж чадахгүй гэж? Яагаад гэвэл бидний зөвсөлтгөл бидний зүсгэл дотор эзэн байхгүй, түүнийг хайрлах хайр байхгүй. Бидний зүсгэл эзэнлүү биш, өөр зүйлөөр хандсан тэр үед бид нар эзэнд үйлчлж чаддаггүй. Бид эзэнд алдрыг өргөж чаддаггүй. Эснийг алдаршуулж чаддаггүй. Тухайн үед ард хүн үнэхээр өөр шашинд орж ирсэн. Тэдний зүсгэл бурхан байхгүй болсон байсан. Тийм учраас Йошуа хэлсэн. Та нар эзэнд үйлчлэх гэж хэлж байна. Гэхдээ та нар эзэнд үйлчлж чадахгүй. Яагаад гэвэл та нар амаараа хийж байгаа гэсэн зүсгэл дотор чинь эзэн байхгүй байна гэж. Ашиуд 23 дугаар эшлэлээр ч харуул. Тэгэхээр одоо дунд чинь байгаа харийн бүхтийг авч хаяг зүрх сэтгэлээ Израилийн бүхэн зүлүү хандуулгатан гэвэ гэсэн юм. Амен. Зүрх сэтгэл
Израилийн эзэн бурхан руу хандуулагдсан гэж. Өөчлөлт гэдэг бол цаг хугацаанаас хамаардаггүй. Өөчлөлт гэдэг бол боловсрол мэрэгчлээс хамаардаггүй. Өөчлөлт гэдэг бол байр суунаас хамаардаггүй. Өөчлөлт гэдэг бол юусоо зөрсдгөлээс хамаардаг. Та нар шинэ хүн байж болно. Дүнгийн Есүс Христ итгээд магадгүй итгэлийн амьдралаа дүнгийн шинхэн амсах гэж болно. Гэхдээ таны зөрсдгөл эснийг хайлах хайр байх юм бол та байнга гадраа эцэнд үйлчлэхэд болно. Амен. Магадгүй 15 жил над шиг та эцнийг дагаа явсан байж болно. Харин өнөөдөр таны зөрсдгөл өөр тийшээ хандсан байгаа бол та бас эцэнд үйлчлэж чадахгүй. Би ч эцэнд үйлчлэж чадахгүй. Өөчл гэдэг бол зөрсдгөлээс гардаг. Өөчл гэдэг бол авиас чадвараас гардаггүй. Мэдээж авиас чадвар энэ бүх зүйл боловсруулалт энэ бүх зүйл хэрэгтэй. Харин гэдэг эцнийг гадаршуулна гэдэг бол зөрсдгөлээс гардаг. Тэмцээс Йошуа хандлын туршлагаас хэрэгтэй. Өндөр настай болсон тэр хэрэгтэй. Та нар эзэнд ийм байдлаар үйлчлэж чадахгүй. Хэрвээ та нар эзэнд үйлчлэхийг хүсчихвэл зүрхээ эзэн рүү хандуулах тун гэсэн юм. Библи ч гэсэн бидэнд шинэ гэрээ ч гэсэн маш тодорхой зааж өгдөг. Хин ч хизээч хоёр эзэн зэрэг үйлчлэж чаддгүй маа гэж. Нэгийг нь хайрлаад нэгийг нь үргэн ядах болно гэж. Та нар энэ дэлхийн ил байдаг болоод Есүс зэрэг үйлчлэж чадахгүй гэж. Бухимдаа зэрэг үйлчлэж чадахгүй гэж. Бидний зөрсдгөл хуваагдсан үед, бидний зөрсдгөл эзнээс иргэсэн үед бид эзэнд үйлчлэж чаддаггүй. Харин бидний дотор үнэхээр эснийг хайрлах хайр байгаа үед бид хаа байгаа газараа эзэнд үйлчлэж чаддаг байдаг. Амен. Байн газараа бид эзний нэрийг өндөр төрөхийг хүсчээд байдаг. Эмжас би зөвхөн тэр ахны асуудалтай хүмүүс, найз нөхдүүд дондаа үйлчлэхээс илүү би нийгэмдэр үйлчлэе гэж боддог. Нийгэмдэр би үнэхээр өөрчлөлт хийх юмсан гэж боддог. Христийнхэн гэхэд үнэхээр өөр хүмүүс шүү гэж хүмүүс хардаг байгаасаа юм шүү. Энэ Есүс Христийнхэн ч ондоо байдаг юм байна гэж. Төрөний дэр хичээ хийснээр итгэл бишрэлтэй хүмүүс идэг өөр байдаг юм байна гэдгийг хараасаа гэж. Тэгэхээр тохиолдолд хүмүүс альны асуудалтай хүмүүсгээр залхуу хойр юу ч хийдгүй хүмүүс гэж боддог. Харин альны асуудалтай хүмүүстэй үйлчлэхдээ миний хамгийн бас хийхийг хүсэж байгаа зүйл бол бид бидний бүтээгч эзэн бол бүтээд эзэн. Юмийг байгуулдаг эзэн. Бид ч гэсэн бас амьдралыг бид ч гэсэн бас альваа юм бүтээх хэрэгтэй гэж. Тэмчээс бид нар олон олон юм хийх дуртай. Бид нар тэмчээс байгуудын халуусны газар, махны дэлгүүр, зоогийн газар. Энэ бүх зүйлүүд бол зөвхөн бизнесээс илүүгээр хүмүүс бас ойлгоно. Оо Христийнхэн. Тэр байтугай бол амьдны асуултаа хүмүүстэй ч гэсэн хүмүүс Христийнхэн болгоод хөдөлмөрч амьдралд хайртай үнэхээр амьдралын төлөө тэд нар юм хийдэг хүмүүс болгох юм байна гэж. Гэж хараасай гэж үстэ. Тэмчээс миний хийх хүсдэг зүйл бол үнэхээр миний дотор эснийг хайрлах хайр байхад юм бол би юу ч хийсэн гэсэн эзэн алдаршгүй юм байна гэдэг нөөдөр тавтай хуваалцмаар байна. Амен. Харин үгүй бол бид эзэнд үйлчлэж чадахгүй. Үнэхээр зөрсдөл дотор хайр байгаа үед хинч эзэнд үйлчлэж болдог. Зарим үедээ би өөрийнхөө ханд үйлчлэж байгаа хүмүүсийг харахдаа авиас чадвар байхгүй ч гэсэн эдрийн хувь зөрсдөл байгаа учраас эзнийг хайрлах хайр байгаа учраас эзэн сайн үлчэж байгаа гэдэг. Битээл бас дандаа одоо юу гэдэг альны асуудалтай эсвэл гэр оронгуу тийм хүмүүс байхгүй. Янз бүрийн хүмүүс байна. Алтан гац битээл байж байгаа бол алтан гацаа шагнуулж авсан хүн ч байж дээ. Гэхдээ би ерөөсөө хүний харахтаа зөрсдөлээс бүх юм хамаардаг юм байна гэдэг харж байна. Ямар ч мэдлэг боломжтой байхгүй мөртлөө 24 жил орж гараа шонгоор явцсан мөртлөө сүүлийн 5 жил арих дарсгүйгээр эцэнд үйлчлээд өөршгүй хүмүүст гэрэл болоод урамшуулаад зоригжуулаад эснийг үнэхээр таниулаад явж байгаа хүн байж лээ. Тэр хүнд боломжрол байх. Бас 7 жил шахуу тараншаанд амьдэрсэн мөртлөө өнөөдөр гэр бүлээрээ дарханд очиод манай битгийн тийм ээ салбарыг ажилуулад саяхан бас энтгийг явж пастраар томилгодод эцэнд үйлчлээ явж байгаа хүн байж лээ. Мэдээж боловсрол болоод бусад зүйлүүд хэрэгтэй. Би тэрний эсрэг биш. Би дөрөв хүүхдтэй. Би дөрөв хүүхдтэй хэлдэг зүйл бол мэдээж сайн сурах хэрэгтэй. Сайн боловсрол олж авах хэрэгтэй. Гэхдээ бүх зүйлийг өөрийн алдрын төлөө бишээ. Эсний алдрын төлөө чи сайн сурах хэрэгтэй. Эсний алдрын төлөө чи сайн хүн байх ёстой. Эсний алдрын төлөө чи өөрийгөө сайн бэлтгэх хэрэгтэй гэж зоригжуулд. Тэр сайн сурж байгаа гэж би боддог. Гэхдээ бүх олсон мэддэг боловслоо өөрийнхөө амжилт, өөрийнхөө алдрын төлөө, өөрийнхөө сайн сайхны төлөө хэрэглэх гэж явах юм бол тэр хүн сайн явах. Мэдэж авсан зүйлээ, сурж авсан зүйлээ, хийж байгаа зүйлээрээ эснийг алдаршуулж явах юм бол энэ нь жинхэнэ үйлчлэл мөнөөс юм уу? Амен. Тэмчрас өнөөдөр эцэнд үйлчлэгтөөм гэж. Харин энэ үйлчлэл бол зүрсэтгэлээс эхэлдэг гэдгийг, зүрсэтгэлээс эхэлдэг гэдгийг та зүрхнийхээ самбарт сайн бичээрэй.
Тэгээ бүгдөө Йохан номын 21-р бүлэг дээр ич. Шинэ гэрийн ном Йохан 21. Би 15-аас ихтэй өмшчи. 15-аас 23 хүртэл. Тэднийг өгдөөний хоолоо идэж дуусахад Есүс Симон Петрд "Йоохны хүү Симон аа, чи намайг тэднээс илүү хайрладаг уу?" гэж асуухад тэр "Тийм ээ эзэн. Миний танд хайртай та мэднэ" гэж хэлв. Есүс түүнд "Миний хургуудыг тижээ" гэлээ. Есүс дахин хоёр дахь удаага түүнд "Йоохны хүү Симон аа, чи намайг хайрладаг уу?" тэр түүнд "Тийм ээ эзэн. Миний танд хайртай та мэднэ" гэв. Есүс түүнд "Миний хондийг хариул" гэлээ. Есүс түүнд гурав дахь удаага "Йоохны хүү Симон, чи намайг хайрладаг уу?" гэв. "Чи намайг хайрладаг уу?" гэж Есүс гуравтаа асуусан учраас Петр гуниглав. Тэр "Эзэн, та бүх юмсыг мэддэг. Миний танд хайртай та мэднэ" гэв. Есүс түүнд "Миний хондийг тижээ. Үннээр үнээр би чамд хэлий. Чи залуу байхдаа хүсээ, өөрөө хүслээд аль хүссэн зүг рүүгээ явдаг байв. Харин өтлөгтөө чи гараа сунгав. Өөр хүн чамайг бүсэж чиний хүсээгүй газарт чамайг аваач болно" гэж айлдваа. Есүс Петрийг ямар хөктөөр өгч Бурхныг алдаршуулахыг зан үүнийг хэлжээ. Ингэж айлдаад Есүс Петрт "Намайг даг" гэлээ. Петр эргэхдээ өөрийнх нь араас Есүсийн хайртай шавь дагаж яваад харав. Тэр шавь мөнөөхөрөө зоог дээр Есүсийн цээжийг нафан сууж "Эзэн, таныг барьж өгөх хүн химбэ?" гэж асууж байсан. Петр түүнийг хараад Есүс "Эзэн, энэ хүн яах вэ?" гэсэнд Есүс түнд "Хэрв би ир хүртлээ түүнийг байлгий гэж хүссэн ч энэ нь чамд ямар хамаа байна? Чи намайг даг" гэж айлдваа гэсэн. Амаа. Есүс дахин амьсныхаа дараа Петертэй дагалдагч нартайгаа уулзсан байна. Харин Петр болохоор Есүсийг дагмаа дээр цовдлохоос өмнө "Бүгд таныг хаяа явсан ч би бол таныг хаяхгүй. Тэр байтугай өөх хүртэл би өөхвэйсэн ч гэсэн би танаас урахгүй" гэж хэлж ирсэн. Харин Есүс бол мэдчихсэн. Азгын дахиад огтхоос өмнө тийм үү? Чи намайг гуравдаа үгүйсгэнэ гэж хэлж ирсэн. Харин Петр бол үгүйсгэж байсан үгүй гэж. Харин Петр яг л хэлсэн ёсоор унсан, урвсан, үгүйсгэсэн. Харин дахин амьсны дараа Петрийг загас барьхаар байж байгаа үед нь Есүс ирсэн. Тэгээ Есүс ирээд 3 жилийн өмнө тэдрийг тэр Галил нуурын хөвнөөс олж авч ирсэн шигээ бас л тэр нуурын иргэдээс тэдрийг олж авсан. Тэгээ бас л тэдрийг үнэхээр загасчлахгүй, загас барьж чадахгүй байх тэр үед нь уулзсан. Тэгээ уулзаад тэд нар загас барьхыг зааж өгсөн. Тэрнийхээ дараа тэд загаснаас авчраад өглөөний цай хамт уусан байна. Тэгээ өглөөний цай хамт уусны дараа Есүс Петрээс асууж ийн. Жохон зайтай яваад асууж тэднээс гэж хэлж. Симон, Симон Петр, "Йоохны хүү Симон, чи намайг тэднээс илүү хайрладаг уу?" гэж. Петр хариулахдаа "Тийм ээ эзэн, би хайртай" гэсэн. Харин яагаад хайрладаг уу гэж асуусан. "Хайрладаг уу" гэж асуучаад хариулт нь "Миний хондийг тижээ" гэсэн. "Миний хургыг тижээ" гэж хэлсэн. Тэгэхээр эндээс бид нар юу харах гээд байна гэхээр тэр 3 удаа асуугаад 3 удаа хэлэхдээ "Хондийг хариулаа" гэж хэлсэн. Үүчлэл гэдэг бол хайраас эхэлдэг байдаг юм аа гэж. Үүнчлэл гэдэг бол зүгээр сэтгэлийн хөдөлгөөнөөс би болдго юм аа гэж. Үүнчлэл гэдэг бол зүгээр би хийнэ гэснээс болдго юм шээ. Үүнчлэл гэдэг бол хайраас эхэлдэг байт юм аа гэж. Хэрвээ чи үнгээ надад хайртай байх юм бол чи миний хондыг хичээх болно. Чи надад хайртай байх юм бол чи бусдын төлөө зориулах болно. Чи надад хайртай байх юм бол чи хийж байгаа ажилдаа итгэмжтэй байх болно. Чи тэгээд намайг алдаршуулах болно гэж хэлж байгаа. Мэдээж хондыг хургыг хичээж идэж байгаа бол мэдээж хончны үүнчлэл. Гэхдээ зөвхөн Петрт ингэж ярьсан биш. Өнөөдөр бид нар ч гэсэн бас эндээс эзэн юуг ойлгохыг хүсэж байна гэхээр хэрвээ та эзэнд үйлчлэе гэж хүсэж байв. Та байгаль газраа эзнийг алдаршуулъя гэж хүсэж байв. Та таны дүрстэл эзэнд хайртай байх тэр зүйлээс л эхлэх болно. Тэрнээс биш олон жил Есүсийг дагсан нь ердөө хамаа байх. Эсвэл дүнгийн Есүсийг дагаж гэлж байгаа ч хамаа байх. Үнэхээр халуун хаар байгаа тэр үед бид бүрэн зориулж байдаг. Мэдээж энэ үед Петрт тийм амар байгаагүй. Яагаад гэвэл Петр зөндөө олон юм ярьсан. Гэвч онсон. Харин Есүс магадгүй Петр ингэж утсан баг.
Яхны хүс юм аа. За одоо нөгөө төг чин асуутаас. Чи яагаад надаас урагч та? Чи яриад исэнтэй яагаад хурсангүй? Нөгөө том том яриад исэн чи яач вэ? Чи намайг тийч гэр алга болчихно гэж бодсон. Би буцаад өрөөд үлээ дахиад амжилтлаа штэ гэж. Миний зүгэн тук тук жоохон айж исэн ба. Гэхдээ Есүс Петр заахыг хүсчихсэн чухал зүйл бол хэрвээ чи намайг хайрлах хайр байхгүй бол чи ичнээ хэмээн ч гэсэн чи юу хийхгүй. Харин чи намайг үнэхээр хайрлах юм бол чи миний хондыг жижиг болно. Тэр байтугай чи үнэхээр намайг хайрлах юм бол өөр хүн чиний гараас хөтлөөд өөр тийшээ аваа явсан ч гэсэн үнэхээр чи надад хайртай байх юм бол чи тэр замаар явх л болно. Чи амиа өгдөл өхөл болно гэж. Эндээс Иесус Петерт маш чухал зичээдийг зааж өгсөн. Өнөөдөр бид ч гэсэн хэлж байгаа. Бүх үйлчлэл, бүх эзний гадаршуулах зүйл хайраас нүүдэлтэй байдгаа гэж. Йошуа ч гэсэн насаараа эзэнд үйлчлсэн. Харин гэхдээ тэр нэг чухал зүйлийг хэлсэн. Та нар эзэнд үйлчлэж чадахгүй гэж. Би эзэнд үйлчлэж байгаа, миний гэр бүл эзэнд үйлчлэж байгаа энэ байдал бол зөвхөн бид эзэнд зүрстэглээ өгсөн учраас. Эзнийг хайрлаж байгаа учраас. Бидний зүрстэл эзэн лөө хандсан учраас бол бид эзэнд би болоод миний гэр бүл үйлчлэж байгаа маа гэж хэлсэн. Үйлчлэх болно гэж. Харин таны зүрстэл дотор эзэн байхгүй бол түүний хайрлах хайр байхгүй. Зүрстэл чинь өөр зүйл рүү хандсан байгаа бол тамд хизээч эзэнд үйлчлэж чадахгүй гэж. Өнөөдөр зүрстэлээ эзэн лөө хандуулцгаая. Амен. Эвэл энэ яриан дээр бас нэг чухал зүйл нь Петрийн үгтийн талаар ярьж байгаа. Энэ бол миний амьдрал бас нэлээд онцгойлон надад өгсөн эзний үг гэж би боддог. Энэ гурд удаага Есүс асуугаад Петр бас та бүхнийг мэднэ гэж хэлэх үед. Энэ үед Петр сул дорогоо хэлсэн. Тиймээ та бүгдийг мэднэ шүү дээ. Би танд ч нөө олон юм ярьсан би хийж чадахгүй байна. Та бүгдийг мэднэ. Би танаас урвсан, таныг үгүйсгэсэн, би үнэхээр таныг орхисон. Та бүгдийг мэдчихэж байгаа гэж. Харин энэ үед Есүс миний хондыг тийжээ. Үнээр үнээр би чамд хэлий. Чи залуу байхдаа бүсээ өөрөө бүслээ. Аль хүссэн зүг рүүгээ явдаг байна гэж. Христэд итгэхээс өмнө миний хувьд бас л өөрөө аль хүссэн зүг рүүгээ л явдаг байсан. Харин эзэнд итгэн гэдэг бол эзнийг хайрлаж амьдрах юм байна гэж. Эзэнд итгэн гэдэг бол өөрийнхөө төлөө биш. Эзний төлөө амьдрах хэрэгтэй юм байна гэж. Юу ч хийсэн гэсэн эзний төлөө амьдрах хэрэгтэй юм байна гэдгийг би ойлгож байна. Хэрвээ би залуу байсан бол би өөрийнхөө хүснээ дураараа дүр гэж тийм үү. Шоудж цингэж магадгүй би яаж явах бүү мэд. Тэгвэл хуучин амьдралаараа. Эсвэл магадгүй нэг бүтэн сайн өдөр ирээд цуглаан суучаад тэгээд гараад өөрийнхөө амьдралаар амьдрах гэж. Харин жинхэнэ эзнийг хайрладаг, эзэнд үйлчлэдэг хүмүүс бол ийм биш. Хүссэн зүгээрээ хүснээ хийж чаддаг тийм биш байх ёстой гэж. Харин өдлөгтөө чи гараа сунгав өөр хүн чамайг бүсэлж. Магадгүй өдлөгтөө гэдгийг бид нэр хэрвээ бид эзэн дотор байвал эзний замаар явбал өнөөдөр бид хуучин амьдралаа өгөөд шин замаар явъя гэж хүсэж байвал эзний замаар явъя гэж хүсэж байвал чиний үсээгөө гадар чамайг авэж болно гэж. Магадгүй үсээгөө зүйл чинь ч хийлэгч болно. Харин гэхдээ эзэнд үнэхээр та хайртай бол үсээгөө зүйл их гэсэн та хийгэл болно. Амен. Надтай бурхан энэ зүйлийг энтгэлт байхад бас ярьж ирсэн. Мэдээд яг харт өмнө асуултаа хүмүүстэй хамт 2 сар нэг өрөөнд амьдэрсэн. Тэрнээс өмнө би Есүс Христийг итгээд гэр бүлтэй болсон юмс. 3 хүүхдэд болсон юмс. Тэгээд би өнгөөр эзэнт үйлчлэгээд дуудлага аваад энэ зүйлийн төлөө явж хагаад би итгэр рүү явсан. Тэг гэр бүлээ өрхөд 2 сар ганцаар явсан. Тэгээд 2 сар очиод ийм харт өмнө асуултаа хүмүүст чинь төвд очиж амьдэрсэн. Харин тэр үед мэдээж би итгэвч болсон байсан учраас тэгээд миний өөрийн тийм ээ итгэлийн амьдралыг би жоохон бас ондоогоор бодоод тэгээд оо итгэлийн амьдрал бол надад сайхан амьдрал өгнөгээ бодсон байсан. Эцэнд үүслэх талаар бодхоогоос илүүгээр өөрийгөө илүү сайхан авч явах тийм талаар илүү бодцсон байсан. Харин эзэн намайг тэр газар аваачиж өгөөд би үннийг ойлгосон. Эзэн надад энэ Петрийг дамжуулж ирсэн. Үнэхээр чи надад хайртай бол миний хондыг хийж, надад үйлчил. Үнэхээр чи надад хайртай бол чи өөрөө хүснээр битгий яв. Хүсээг үзүүлээч гэсэн чи хийх л болно гэж. Тэр үед би гогорсон. Тэр үед би үннийг ойлгосон. А нээрээ би хүсээг үзсэн эзэн хийх юм бол би үнэхээр би эзэнд хайртай юм бол би хийх л юм. Харин эзэнд хайргүй байх юм бол миний зүсгэл өөр зүйл рүү хандсан байх юм бол би мтэж хүсэхгүй зүйлээ юу гэж хийх юм бэ? Би өөрөө хүсэхгүй юм чи хийхгүй. Харин үнэхээр эзэн эзнийг хайрлах хайр миний зүсгэл дотор байх юм бол би хүсэхгүй зүйлээ ч гэсэн хийх юм байна гэж.
бас хайцуулдгүйгээр хийх юм байна. Доошоо ингэ явах юм бол Петр энэ үгийг сонсоод Петр эргэхдээ 20 дугаар шүлтээс өөрсдийнх нь араас Есүсийн хайртай шавь нь дагаж яваг харав. Тэр шавь мөнөөгөрөн цогдод. Энэ бол Йоохны талаар ирж байгаа. Йоохан байна. Тэр юу гэж асуусан бэ гэвэл Петр түүнийг хараад Есүст эзэн энэ хүн яах вэ гэсэн. Энэ хүн яах вэ гэж. Хайлт гисэн чинь Есүс юу гэж хэлсэн бэ? Хэрвээ би их хүртлээ түүнийг байлгий гэж хүссэн ч энэ нь чамд ямар хамаа байна? Чи намайг даа гэж айлдав. Эй хүний талаар битгий бод. Чи өөрийнхөө талаар бод. Хэрвээ чи надад хайртай бол чи үүчлэх болно. Харин чи бусдын талаар харах хэрэг байхгүй. Заримдаа бид нар яг үүчлэхэд ялангуяа эцэн зориулж үүчлэх үед бид нар бас их хайцуу дотор явдаг. Тэр яагаад тэрийг хийхгүй байна? Би дандаа яагаад хийж байгаа юм? Би хийх гэсэн юм уу? Тэр яагаад хийхгүй байгаа гэж бодох үе байд. Би магадгүй бас яг ийм зүйлийг төсөлдөө тээжсэн учраас эцэн надтай ирсэн ба. Чи бусд руу битгий аа. Чи надад хайртай бол миний чамд хийгснийг л чи хий гэж. Энийг бид нар магадгүй дуудлага гэж ярьдаг. Энийг бид нар бурхан намайг энэ зүйл дуудлаа гэж хэлдэг. Харин дуудлагач вэ? Ямар ч үйлчлэл вэ? Бүх зүйл зөрсдгийн хайраас гардаг. Хэрвээ зөрсдгэлд эснийг хайрлах хайр байхгүй бол бид өрөөсөө хийхгүй. Харин эснийг хайрлах хайр байх юм бол бид нар Петр шиг, бид нар бусад дагалдагч нар шиг, бид нар өнөөдөр энэ дэлхий дээр итгэлийн замаа дуусгасан итгэлийн хүмүүс шиг бид явсаар байх болно. Тэгээд бид нар тэр дуудлагыг тэр үучлэлийг бид үнэхээр зүсгэлээсээ бүрэн дуусгах болно. Амен. Хамгийн сүүлд нэг зүйл үнши. 2 Тимот 4:7-8. Энэ Илч Паул хамгийн сүүлд өөрийн сүнслэг уулсан Тимотод сүүчийн хэлсэн үг нь. За би 6-аас хамт уншчихъя. Учир нь би хэдийн ундаан өргөл мэт асагдсан бөгөөд миний явх цаг ирсэн байна. Би сайн тэмцлэр тэмцсэн. Би замаа дуусгасан. Итгэлээс эгсэн. Ирээдүйд зүгт байдлын дитмэн надад зориулагдсан тэмцэх хэцэн ачээ. Зөв шулуурч шүүгч болох эзэн. Намайг зөвхөн намайгч биш. Түүнийг үзэгдхийг хүссэн хүлээж бүх хүн хүнийг бас түүгээр шагнах болно гэсэн юм. Амен. Энд хэрэгтэй Паул маш гайхамшигтайгаар хэлсэн. Би сайн тэмцлэр тэмцсэн, замаа дуусгасан, итгэлээс гисэн гэж. Одоо тэр ирээдүйд тэр зүгт байдлын тэмцэн надад зориулна. Намайг хүлээж байгаа гэсэн. Зөвхөн надад ч биш. Тэр зөв шудраг эзэн бол яг ийм сэтгэлээр явж байгаа бүх хүмүүсийг энүүгээр шагнах болно гэж хэлсэн. Амен. Амен. Миний хувьд амьдралынхаа аль ч өдрүүдэд үнэхээр аль ч өдрүүдэд эзнийг алдаршуулж эзэнд үйлчлэл дуусгамаар. Таны үг гэсэн эзэнд үйлчлээсэй гэж райлмаар. Амен. Би Монголд олон олон Есүсийг хайрдаг эзний дагалдагч нар энэ цагт гарч ирэх ёстой гэж би бодож байгаа. Тэгээд бас залбирч байгаа. Дандаа бид нар бас нэг талаас авах юм бол эзэн намайг ивээгээч, рөөгөөч, нэгүсээч, тгээч гэж. Төрөө бид нар энэ Израилийн түүхээс авах юм бол Бурхан үнэхээр ирөөсөн. Бурхан үнэхээр эднийг ивээсэн. Хайрлсан, нэгүслэ үзүүлсэн. Харин гэхдээ яг тэр цагт Йошуа юу гэж хэлсэн бэ гэхээр одоо өөртөө шидээ. Ингэж ивээгээд байгаа Бурхан хайрлаж амьдрах юм уу? Эсвэл өөр зүйлийг хайрлаж амьдрах юм уу? Одоо сонголтоо хий. Би болоод манай гэрийнхэн эцэнд үүчлэнэ гэж хэлсэн. Би яг энэ шиг та болоод танаа гэрийнхэн. Үнэхээр Монгол байгаа Христ итгэгч нар бүгдөө эснийг хайрлан, үнэхээр эснийг хайрлах энэ үүдэд энэ зүсгэлээсээ эцэнд үүчлээсэ гэж. Альч салбар дээр, альч хэсэг дээр эсний нэр үнэхээр ариунаар дурсамж. Таныг авахтаг хүмүүс үнэхээр эсний тэр гайхамшиг алж. Үнэхээр Есүсийг та гэрчилж амьдраасаа гэж. Амен. Хүн бол мэдээ сургаал заах, сургаал өмсөж болохгүй. Харин гэдэг хүн бол эснийг гайхамшигтайгаар гэрчлэгч, гэрчлэгч болох боломжтой. Амен. Ариун сүнс та нар дээр ирэхэд та нар хүчиг болоо. Тэгээд намайг гэрчилнэ гэж хэлсэн. Тэгээд та нар сайн номлогч болно гэж хэлээд. Тэгээд та нар намайг гэрчлэг болно гэж хэлсэн. Харин эзний сүнсээр дүүрэн эснийг хайрладаг хүн болгон эснийг сайнэр гэрчлэг боломж байгаа. Үнэхээр эснийг гэрчилж амьдрахаа ярьтуулсэ. Энэ цаг мөчид бол эсний хайрыг үнэхээр бусдад харуулах, бас эснийг хайрлах цаг байна.
зөвхөн эзнээс авахын төлөө биш, эзнийг алдаршуулахын төлөө амьдарцгаая. Амен. Тэгээд эцэст нь үнэхээр Паул шиг би сайн тэмцлээ тэмцсэн, итгэлээ сагсан, замаа дуусгасан. Би эзнийг аль ч үед би гэрчлсээр байсан. Библиэд хоёр төрлийн Саул байсан. Нэг нь Израилийн анхны хаан Саул. Тэр өөрийнхөө яг өөрийн төрсөн хүү биш бас сүнсний хүү гэдэг нь өөрийнхөө Давидын хүү гэж үздэг байсан. Давидэд юу гэж хэлсэн бэ гэхээр би монхор зүйл үлдлээ. Би монхор хүний айлтал үлдлээ гэж хэлсэн. Би ямар монхор зүйл хийчихвэ гэж. Тэгж хэлээд амьдралаа дуусгасан. Харин энэ Саул бол Илч Паул бол Саул гэж бод Паул болсон. Энэ юу гэж хэлсэн бэ гэхээр би сайн тэмцлэр тэмцсэн, итгэлээ сагсан, замаа дуусгасан гэж хэлсэн. Үнэхээр ирээдүйд тэр Тэнгэрийн ус, тэр мөнх амь надад зориулагдсан юм аа. Тэр шудраг шүүгч өнөөдөр зөвхөн намайгч биш. Наад чиг ингэж итгээд зориулж яваа бүх хүмүүсийг түүгээр шагнах болно гэж хэлсэн байна. Амаа. Шагнах нь танд байх болтугай. Эцэг тань юм гээд яг өдөр хамтдаа босоод хэлбэр юм. Халлелуя. Бидний айлтай хийцэн минь энэ өглөөний төлөө танд талархаж байна. Энэ эзэн таны өдөр бид өнөөдөр энд таны ариун уршгууд дотор зогсож байхдаа танд үнэхээр талархалтай байна эзэн. Эзэн өнөөдөр та бас өөрийн үгээрээ ярьсан. Тийм учраас би таны үгийг сонсоод зөвхөн хүлээж авах биш, энэ үгээр амьдрмаар байна эзэн. Таны үг амьдрах тэр үед хүч чадал нь мэдэрдэж байдаг эзэн. Тийм учраас өнөөдөр энэ би таны дасан чуулганы идэлийн гадуус юм та ирүүлж өгөөрэй. Таны үгээр амьдарч энэ дэлхий дээр үнэхээр өөрсдийнхөө тэр харааны дагуу үнэхээр энэ харанхуй ертөнцид гэрлийг тусгач, үнэхээр энэ сүмийн итгэгч болгон үнэхээр таныг байга газраа алдшуулан энэ харанхуй ертөнцид гэрэлт болтугай гэж эхэцэн та үнэхээр ирүүлж өгөөрэй. Амьдралынхаа аль ч өдрүүдэд таныг хайлах болтугай эзэн. Үнэхээр таныг хайрлаж танд үйлчлэг болтугай эзэн. Танд өөрсдийгөө бүрэн зүсгээр зориулж болтугай эзэн. Эхэцэн энэ дэлхий дээр бид нэг л амьдрал. Харин энэ дэлхий дээр амьдрахдаа бид зөвхөн өөрсдийнхөө төлөө амьдрах юм бол бид хамгийн өндөр үнэс байх болтугай. Харин үнэхээр таны амьдралын төлөө хийж байгаа бүх зүйлээ таны амьдралын төлөө гэсэн тэр халуун сэтгэлтэйгээр бид үйлдэж бид амьдрах юм бол бид таалагдсаа зогсгоё. Таны нэр ариунаар дуусахдаа зогсгоё. Олон олон хүмүүс амьдч бид ч бас таны хаанчлал тантай хамт мөнхөд хаанчлал болно гэсэн. Амен. Эцэг минь ээ итгэлийн ах дүүс юм да. Энэ зөвхөн төлөө өөртөө хэрэглээрэй. Энэ чуулган тань нүүжлэх болтугай эзэн. Энэ чуулган үнээр харанхуй ертөнцид тань нүүжлэх болтугай эзэн. Энэ чуулган байгаа итгэлийн хүн болгон таныг алдаршуулахын төлөө үнээр өөрсдийгөө амьд ариун дахил болгон ариун нар зориулж болтугай. Есүс Христ нэрээр